тэр нэг жилийн төрсөн өдрөөр авч ийсэн пүүз байсан. Яагаад тэгэхээр би тэр пүүзийг ингээд хит хоногийн өмнө хаарсан. Ингээ бүр өдөр шөнөгүй бодоо зүүдлээд авахыг ямар хүсэж исэн. Тэгээд за төрсөн өдөр болох гэж байгаа юм чи хүлээж хин нэг надад авч өгөөсэй гэж бодоод байжсэн чинь яг тэр билийг авч исэн. Би ерөөсөө тийм цаг сонирхдаг эсвэл цаг нартай гэж хэлээгүй байсан чинь яаж мэдсэн юм бүү надад нэг цаг ингэ бэлгэлсэн. Тэр бүр хит цанаас гардаггүй. Надад ингээд зориулж бүр ингээд эртнээс бэлдсэн билэг бол биш лээ. Би болохоор нэг хэсэг пиано заяаг сонирхоод нэг пиано сонирхчтой ярьцлага хийсэн байхгүй юу. Тэгээ тэр хүн болохоор ярьцлахаа төгсөөл надад Монголын ховор тийм пианодыг бэлгэлсэн. Тэгээд урт насангаа ингээд пиано бэлгэлээд тэр нь яг цагаа олсон амар гоё бэлэг байсан. Олон гоё бэлэг авсан даа гэж мэгээд. Нэг юу болохоор сүүлд би нөгөө ажилласаа гараад тэгсэн чинь манай ажлынхан надаа юм нөгөө ийм дэвтэр дээр ийм альбом хийгээд тэгээд ингээ бүгдээрээ ингээ өөрсдийнхөө ингээ гараар сэтгэлдээ бичээд миний талаар ингээ боддог юмнуудаа бичээд намайг зөндөө магтаад тэгээд дээрэс нь ийм зурагнууд ингэж наагаад өгсөн. Тэрээс амар гоё сэтгэл хөдлөсөн. Хамгийн сэтгэлд хүрсэн бэлэг гэх юм бол Polaroid камера байсан. Тийм дурсамж бүтээх дуртай болохоор яг гарт баригдах дурсамжтай зүйл байсан болохоор их сэтгэлд хүрсэн бэлэг байсан. Хөмсгөний проект бэлгэлж байсан. Одоо нэг эмэгтэй хүн болгоно нэг юм цэмцгээр юм тэгшин зурсан юм шиг тийм хөмсгөтэй байх ёстой гэж амшиг сэтгэл төрүүлсэн учраас надад тэр нь ажлынхан таалагдаагүй. i5-ны кам байсан. Яг тэрийг яг юу ийгээ би яг ойлгоогүй. Тэгээ яг тухайн үедээ бодож агаад за яг нэг юм ирээдүйн гэрээ эзэгтэй болно гэдэг утгаараа ч юм уу аль эсвэл нэг хоолунд хийх дуртай эмэгтэй хүн болохоор i5-ны ком хамгийн хэрэгтэй болох болов гэж бодсон байх л та. Гэтэ тэр нь үнэхээр таалагдаагүй жаахан тийм бүдүүлэг залхуу бэлэг шиг санагдсан. Бэлэг гингүүтээ ингээд таваг тэмүүтэй шүдний таваг тэгээд юм цааны хаягтай зөө. Тэр ингээ юм боолтой бэлэг. Мэдгүй арай нэг өөр ч юм уу эсвэл яг миний сонирхол нийцсэн тийм аяг маяг байсан бол зүгээр зөө. Тэмүүтэй айгуу сонин ингээ хийдэг. Гэтээ заавал нэг бэлэг гингүүт юм гэр ахгүй юм ч юм уу бэлэг ер нь айгуу дэмий юм шиг санагддаг. Тэгээд эмэгтэй хүнд гингүүт заавал нэг тий ахын хэрэглээний бэлэг биш яг ингээд өөрийнх нь дуртай сонирхол өөрийнх нь хэрэглэхээр тэгээд ингээд чамин зүйл байвал илүү дээр юм шиг санагдав. Магадгүй тэр хүний надад өгсөн мэдрэмж нь эмэгтэй хүн болохоор ч юм уу те цэцэг ланд татагдана гэж бодсон байх. Яг гэрээ хаалга төгшөөл гэрийнхээ хаалганаас ингээд гараад шат руу харсан чинь битүүлаа сарнай дэлбэ гэл айгу олон юм байсан. Надад бол тэр романтик биш эсэргээрээ үнэхээр таалагдаагүй. Ягаад тэгэхээр яг унтарч тооссныхаа дараа манай орцын жижүүр ирээд намайг этносыг өөрөө цэвэрлээрэй гэж хэлсэн. Тэгээд би эцэст нь орцынхоо жижүүртэй өөрөө хамт цэвэрлсэн. Айгуу ялуу тийм чамин юм даймонд хэлбэртэй тийм нэг хос ирж исэн. Тэгээд би өөрөө болохоор ингээд ерөөсөө тиймэрхэн зүүдгүй надад тийм зүөх хэрэгч гардгүй. Тэгээд намайг мэддэг бол тэгээд миний стайл чинь амар энгийн байдаг болохоор тэрийг аваа жоохон яг хөө зөв эмхтэй хүн болохоор авчи гэсэн юм болов гэж бодож исэн. Тэгээд за окей эсгэлэн за гэж баярлаа гэж бодож исэн. Гэтэ яг тиймэрхэн юм авч ивэл хүнээ жоохон бодоод те айгүй олон төрлийн гоё хос тийм эмэг зүйлтүүд байхад чинь заавал тийм хамгийн нэг анхны авсан гэж бас юм хэлж бодсон. Одоо ер нь жоохон хөгжимдлөг тиймэрхүү юмнууд би амар их одоо сүүлийн үед жоохон сонсоод сонирхоод байгаа. Тэгэхээр нэг пянц ч юм уу тиймэрхүү CD одоо нэг юм гоё хөгжмийн одоо юм микстейп ч юм уу тиймэрхүү юмнууд байвал бас амар гоё хаа. Хамт гоё жүжиг үзье, цагийг хамтдаа гоё өнгөрүүлээгээ тасалбар ч юм уу тэ нэг жүжигэн өгвөл би бол амар хаппи хүлээж авна. Айгу гоё бэлэг болох байх. Яг одоогийн нөхцөл байдалтай бол шүхрээр буух, ирэх, эсвэл Sky Resort-д өдөржингөө гуйлгах купон гэдэг юм уу. Тэгээд ер нь бол тухайн хүндээ яг ямар бэлэг өгөхөө мэдэхгүй байгаа тохиолдолд жишээлбэл би Shopee-гаас бэлгийн карт ч юм уу өдөр явуулчихдаг байхгүй. Тэгээд магадгүй тэр хүнд өөртөө юу дуртайгаа хэрэгтэй байгаагаа сонгоод авах боломжийг нь өгч байгаа учраас
ямар ч лээс аяг тавны ком өгснөөс хамаагүй дээр сонголт болох байх гэж юм л боддог. Нүүрний будаг. Би өөрөө мейкап артист гэдэг болохоор ерөөхдөө ямар ч будаг авсан цаашдаа надад хэрэглэгдэх учраас болохоор нэг хідэн пянз байгаа. Тэгтээ тоглоулагч нь байхгүй. Тийм болохоор гоё пянз тоглоулагч авмаар байна. Тэгээд хэрвээ манай нөхөр нь бичлэг үзчихвэл сайн уу пянз тоглоулагч хэрэгтэй байгаа шүү.